Тэг яг за өнөөдөр бүх яамдууд үндсэндээ шуурхай хурлуудаа хийж байгаа байх. За манай яамны хувьд бол шуурхай хуралдааны хийж байгаа. Тэгээд нийт урсгал зардлаас 10-аас 15% бууруулах орон зайнууд ямар бололцоонууд байна гэдгийг бас харж байна. За одоо яг төсвийн байнгын орооны даргын өрөөнд бас хурал зохион байгуулагдаж байна. Энэ дээр бас тэтгэр багш эмчнэрийн цалин 15-аас 20% нэмэлтэд шаардлагатай одоо их үүсрүүдийг хаанаас яаж гаргах болцсон. За хүүхдийн мөнгөний асуудал ч гэсэн яригдчих эхэлж байна. Яагаад тэгэхээр одоо бэлэн байж байгаа нөөц гэдэг ч юм уу тийм бэлэн төвлөдөг мөнгө бол байхгүй шүү дээ. Энэ чинь урд өмнө явж исэн хөтөлбөрүүд хуультай одоо хүүхдийн мөнгө гэдэг ч юм уу. За нийгэм даатгалын сангийн ч гэсэн одоо хөрөнгийг бууруулад саналуудаа сангийн яам оруулаад ирж байна. Ингээд цалин нэмэхтэй холбоотой нэлээд тийм хүндрэлтэй нөхцөл байдлууд үүсч эхэлж байна. За нэг өгүүлэхэд нөгөө талдаа багш эмчнэр ингээд жигсаал хийхээр цалингаа нэмүүлждэг юм байна гэж. За бусад төрлийн аль багш нар маань жишээл яах юм төрийн үйлчлэгээний хэн байж байна. За байгаль хамгаалагч ч гэсэн юунуудаа илэрхийлж байгаа. За энэ үед нэлээд яригтай асуудал руу одоо төлөгч юм л да. Нэг өгүүлэхэд энэ бас цаана улс төрийн эдрээтэй асуудлууд ч байгаа. За мэдээж хэрэг одоо багш нарын одоо чанартай боловсрол ирээдүйн одоо хүүхдүүдтэй эзэмшүүлэхэд бол мэдээж хэрэг багш нар чанартай байх хэрэгтэй. Багш нарын цалин өндөр байх хэрэгтэй гэдэгтээ хэн ч марахгүй. Гэхдээ яг өнөөдрийн улсын маань төсвийн одоо нөхцөл бололцоо бас амаргүй байна. Амаргүй байна. Одоо яг сая төсвийн байнгын орооны одоо даргын өрөөнд одоо хуралдаад байж байгаа төсвийн байнгын орооныхан маань за хүүхдийн мөнгнөөс ер нь хасах асуудал яригдж байна. За энийг бол би зөвшөөрөхгүй гэдэг хэлээд гарлаа. Нийгэм даатгалын саналууч гэсэн орж байна. Нийгэм даатгалын сан маань өөрөө улсаас татаастай 1.4 их найд төгрөгийн яг 25 оны гүйцэтгэлээр болвол за 26 онд бидний өгсөн санал бол 8% нэмэхээр ингээд үндсэндээ улсын төсвөөс татаас нь 2 их найд төгрөг гараад явчихна. Өөрөө ингээд одоо дутагдaltaй байгаа сан дээрээс та нар яг алийг хасгасан юм бэ гэдэг. За хүүхдийн мөнгийг одоо хасах бас асуудлууд яригдж байна. Мэдээж хэрэг энэ бол одоо яг зөвхөн ярианы одоо хэлцээр юунд явж байгаа шүү. Одоо тал талаас нь авч хилцэж байгаа явдал шүү дээ. Түүнээс эцсийн шийд гаргацсан юм шиг та нар маань хэвлийнхэн бас зөв ягараа. Эргээд нийгэмд нэг одоо сайдын хэлс үгийг буруу мушгаар тэрийгээ дагаад нийгэмд асуудал үүсдэг учраас бид нар хаана болгоомжтой хандах хэвээр. Энэ маань бид нар одоо бусад гадаад улсын төсвөөс авах чавс монголчууд маань бид нар бүгдээрээ л нэг л тоогоотой нэг л одоо төсөвтэй шүү дээ. Хаана ямар бололцоонууд байна. За урсгал зардлуудаас тодорхой хэмжээнд бууруулна. За урсгал зардал гэхээр л нөгөө цай кофений мөнгө, бичих цаасны мөнгө гэл тэрнээс хэмнээ тийм олигтой зүйл гарахгүй. Энэ маань нэг 100 тэрбумаас идрэхгүй шүү дээ. Гэтэл одоо бид нар 2-3 их найд төгрөгийн асуудал ярьж байгаа энэ үед хэвлийнхэн маань ч гэсэн зөв мэдээлэл өгөөрэй. За багш нарыгаа одоо ажил хийж байгааг ойлгож энэ цалингаа нэмүүлмээр байна. За эмчнэр маань ч гэсэн одоо өдөр шөнөгүй ажилдаг гэдэг нь одоо ээлж янз бүрийн юмтай. Гэх зэрэг одоо яг ингээд хэлцээд явж байгаа. За одоо Монгол Ардын намын бүлэг хуралдаж байна. Арц намын бүлэг хуралдаж байна. Энэ одоо асуудлаас цаашдаа яаж одоо зөв замаар гарах уу гэдгээ талталтаа ярилцж байна шүү дээ. Бүлгээс гарсан шийдвэрүүд бол маш чухал байдаг. Том асуудлууд үлгчлээ гэж хэлээ. Тэгэхээр бусад салбарын бас цалингаа нэмдүүлэх асуудыг тавиад эхэлсэн. Мэдээж одоо ярина шүү дээ. Тавиад эхэлсэн. Тавиад эхэлсэн. Барьцаад гэдэг чинь барьцаад гэхээр одоо бас намын миний үгийг мушгаад явчих үү тийм ээ. Бусад салбарууд маань ч гэсэн бас тодорхой хэмжээнд цалингаа нэмүүлэх юм чинь хэрэгцээ бол хязгааргүй шүү дээ. Тийм учраас тал талаас нь ярьж байна. За ямар ч байсан нийгэм даатгалын санал бол орж болохгүй гэдгийг би сая хэллээ. Мөн хүүхдийн мөнгнөөс нэг ч төгрөг хасахгүй шүү би хэлчих. Гэхдээ хүүхдийн мөнгө рүү орохоос өөр ямар ч зайлш одоо өөр гарцгүй боллоо гэдгийг сая төсвийн байнгын орооныхан маань яриа сууж байна шүү дээ. Хүүхд хамгааллын зардлаас бас тодорхой хэмжээнд хасагдж байгаа гэдэг. Хүүхд хамгааллын зардлаас бол хасахгүй. Яг тэгэхээр сүүлийн жилүүдэд за энэ бол одоо яг гэрүүл хөдөлмөр нийгэм хамгааллын яамны асуудал. Одоо хариуцж байгаа асуудал шүү дээ. Ганцхан одоо манай яам гэхээс илүү хууль зүйн яам мөн хариуцдаг, боловсролын яам бас хариуцдаг. Бидний хүчирхийлэл бас нэмэгдэж байгаа энэ хүн ам өсөлтөөн зэрэгцээд янз бүрийн одоо үр дагаврууд гарч эхэлдэг юм биш. Тийм учраас хүүхд хамгааллын зардлаас бол бууруулахгүй. Бид нар хүүхд хамгааллын зардлыг 2026 оны улсын төсвөөр саналаа өгчихсөн байж байгаа. Энээс нэг төгрөг бууруулахгүй орохыг хичээнэ. За зарим одоо малжуулах хөтөлбөр гэдэг чинь бүгд хуультай. Малжуулах хөтөлбөр гэдэг чинь за зарим одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо ажлын байртаа болгох гих зэрэг хөтөлбөрүүдээс тодорхой хэмжээнд 10-аас 15% бууруулаад орно. Ажлын байр нэмэгдүүлэх жишээл хөнгөлтэй зээлүүд бас явдаг. За эднэрээс тодорхой хэмжээнд бууруулаад ингээд бүсээ чангалаад орох ямар болцоо байна. Яг одоо энэ хилцүүлгийн шатанд явж байгаа зүйл үуч. Хүүхдийн мөнгөний санд хэдийн хэмжээний мөнгө болоо байгаа. Үүнээс за бид нар 2026 онд сая 351 мянган хүүхэдтэй байна гэж тооцоод 1.5 их найд төгрөг төсвөлцөн явж байгаа. За энэ маань яагаад илүү төсвөлөгддөг юм бэ
төлөвлөгдөг юм бэ гэхээр за шинээр одоо хүүхэд бий болох мөн одоо бас хүүхэд эндэх тохиолдлууд байдаг учраас хасах нэмэх 10% бас явдаг шүү. Энэ чинь одоо амьдрал болсон өн янз бүр шүү дээ тийм. Гэх зэрэг. Одоо санаасаа хийж байгаа нь хуулиар хасч болохгүй мөнгө гэж. Энэ хуульд ерөөсөө энд хасч болох орон зай буюу хасч болох нэгч төгрөг гэж байдаггүй улсын төсөвдөр. За хүүхдийн мөнгө маань бид нар хуультай одоо эх жил бид нар сая 351 мянган хүүхдэд хүүхдийн мөнгө өгнө гэж төсвөлцөн явж байна. Энэ чинь өөрөө хуультай шүү дээ. За миний хүүхдийн мөнгийг хасчихаа гэж хэн хэлэх вэ дээ энэ чинь тийм бүгдээр л энэ хүүхдийн мөнгө гэдэг маань нэгдэлтэй та бүх маань халамж энэ ерөөсөө биш шүү. Газрын доорх баялагийг тэгш хүртээж байгаа бас нэг хэлбэр гэж бид нар. Тийм учраас таны хүүхэд одоо 100 мянган төгрөг аваад миний хүүхэд авахгүй хэрнээ газар доорх одоо баялагийг тэгш байрлах зарчим бас нөгөө талтай алдагдана гэх зэрэг ер нь бол энэ цалин нэмэгтэй холбоотой төсөв бол маш ээдрээтэй байгаа гэдгийг л одоо хэлээ тийм амаргүй.